Дараагийн 24 цаг би ой дотор ганцаараа байх болно. Ганцаараа сайн шин явж үзье. Ой модон дотор. Дотроо нэг юм байна. Орж үзвэл яддаг бол. За тэгээ хамгийн түрүүнд хийх ёстой юм гэвэл яг үд майхангаа барих хэрэгтэй. Тэгээд майхангаа барих газар яг үд хайгаа явж гин. Тэгээ харж байгаачлан бүр ингээд амар энэ тэндэг модтой тэгээ бүр ингээд газар номь нойтын миний гутал бүр нэвт нь орчлоо. Хамаг хувцас нь орчлоо. Шүн гайгүй байгаасаа гэж найдаж байна. Тэнд ил газар харагч чинь яг тэнд л майхангаа барих юм байна да. Амар өстэй юм би. За энд майхангаа барья гэж бодож байна. Арай гайгүй хавтгай газар байна. Тэгээд явж байгаад энэс бүр гоё газар олсон. За тэгээд тэр дээр майхангаа барих чаа болчлоо. Тэгэхгүй бол тэн дээр майхангаа барьчих юм бол гулсаа унчих юм санагдаалаа. Тэгээд одоо ямар ч майхангаа барьцгаая. Майхангаа маш сайн барихгүй бол болохгүй. Учир нь шин юу ч болоо билээ. За finally майхна бариад дуусчлаа. Тэгээ бөө юм басны эц дууслаа. Тэгээ би анх удаа майхан барьж үзэж байна. За доторхыг харуулъя гэх юм бол дотроо ингэж нэгдээд тэгээд нэг иймэрхүү байна. Хамаагүй ялаа шумал оруулмааргүй л байна. Тэгээд одоо майхна барьсан юм чинь. Юмаа иди майхна бүр амар удаан барьчлаа. За тэгээд авсан бол нь болохоор ийм хоол байна. Тэгээд энийг яагаад авсан бэ гэхээр бас эдгээр буслах шаардлагагүй, гал ашиглах шаардлагагүйгээр хоолоо идчих юм бэлээ. Тэр нь тэгээд амар дажгүй таалагдсан. Ямар юм бэ идчих үзье та. Амар шумал юу чинь. Энэ QR кодыг уншуулад уг нь зааварчилгаа өгнө. Дааж ой модон дотор сүлжээ орохгүйсэн. Тэгээд сүлжээ орохгүй болохоор дата байхгүй. Тэгээд уншуулж чадахгүй маань. Өөртөө бол аргаар үзье та. Ямартай ч будаага гол нь хийгдсэн байсан. Будаага зөвлөө үзье. Би майхан дотор ороод энэ хийж болох байсан юм. Тэгвэл намаа ингэж шумуул ялаа идэр зовоохгүй тэгээд майхан руу орцгоё. За майхан дотор ороод ирчлээ тэгээд энэ нөгөө шүл мүл юм шиг байна. Амар хөрөө юм байна. Энэ кари юм шиг байна. Амар яг л кари шиг үнэрт чинь гэх юм уу? Бутан дээр хийж явах ус. Доор нь бол нэг юм ус хийгээд халаадаг юм шиг байна. Тэгээд яг далдартал нь ус ийн гэсэн. Тэгээд ус хийцгээе. За энэ болох байхаа. Энэ ингээд дуурч эхэлж байна. Тэгээд энийг дээр нь тавиад ёо. За энэ бол ингээд халж ийн бүр амар халж ийн бисээ бүр амар айлаа. 15 минут ингээд халаана гэсэн. Тэгээд 15 минутын дараа харцгаая. Зарж байгаачлан гадаа нар жаргаж эхэлж чинь тэгээд нар жаргаж байгаа болохоор нэлийн сэрүүн болчлоо. Тэгээд энэ хаваар жоохон явж үзье. За ингээд энэ хаваар явж байна. Тэгээд төөрчгүй байгаасаа гэж найдаа. Ямар ч зүгээр чигээрээ яваал би гэж бодож нэг махнасаа холдохгүйгээр. Майхнаасаа төөрөхгүй тулд нэг л зүг рүү яваадсан. Амтэн энэ хаваар байхгүй байгаасаа гэж би найдаж байна. За энэ дэш би явж үзэж байна. Өрсөн чигтэй болохоор амар гулгаад байна. Яг энэ дэр гарснаас хойш нэлээд сонь сонь зүйлс олж харсан. Тэр хашаа юу? Энэ амар хашаа шиг моднууд байна. Тэгэхэд жоохон цаашаа явж үзвэл за нэг юм хатны доор ирчлээ. Одоо яг тэр дээр нь гарах гэж үзье да. Энэ үед би яг дээшээ явж байгаад нэг сонь зүйл олж харсан. Йоо, guys what гэд явж исэн чи уулан дээр нэг юм агуу байна. Тэгэхэд тийш юу байд юм бол what? Иймэрхүү юм байна. Йоо. Нам цөөрөт чинь. Юм байна. За. Йоо, what the амар гулгаатай бүрсэн. Яг энэ үед би хаашаа буцаж явахаа мартсан байсан. Йоо, guys, майхан олсон. Би сая нэг чимд дуусч магадгүй гэж та тэрээсээ бичлэг хийсэнгүү тэгээд харж байгаачлаа гадаа бүр ингээд тас харанхуй болоод эхэлж чинь тэгээд тэгээд шүн болохоор нэг айж байгаа юм харагдах орчин байхгүй болчин тэнгуут ингээд модны цаана юу байгаа мэдэхгүй тэр нь амар тэгээд би өөрөөс амар харанхуй харагдчих байна. За тэгээд нар жаргатал жоохон хүлээгээд За гадаа бүр ингээд хав харанхуй болчлаа. Гэрэл тусгаж ижил юм харж байна. Энэ манай байхан маань байна. Тэгээд махнаас их холдохгүйгээр явж үзье. Яа, шумуулнууд амар их юм. Шумуул нь бүр баригдаж өглөө. Амар юу гэдэг юм ингэж гэрэл туссан мөртлөө ерөөс саатал нь харагдахгүй шүү дээ. За за. За guys, майхан дотор ороод ирчлээ. Тэгээд power bank-ныхаа гэрлээр майхан дотор гэрэл тусгаж байна. Тэгээд юмнуудаа зэгсэлж шууд онцсон. За, энэ jerky байна. Тэгээд за, тэгээд хогоо ингээд амаг ойхгүй яг уутан дотор хийж байгаа. Тэгээд авч яваад доошоо хайнаа. Майхангаа хурааж харихтаа бэлдээд. За, майхангаа хураачлаа одоо, тэгээд цүнхээ аваад тэгээд доош явъя да. Одоо ингээд уруудан да. Амар устай газар болоод эхэлж байна. Ой, модон дотроос гараад ирчлээ. Тэнд нэг байшин байна. За guys, уулаасаа буугаад ирчлээ. Тэгээд нэг юм анхааруулж хэлэхэд хэзээ ч битгий намайг даган дуурайгаарай. Тэгээд энэ болохоор зүгээр л бичлэгэн дээр л зориулж иймэрхүү юмнууд хийж байгаа. Тийм болохоор хэзээ ч битгий даган дуурайгаарай. За, тэгээд дараа нь ямар challenge хийлгэхээ comment бичээрэй. Тэгээд like болон subscribe заавал дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзацгаая.